Сайн байцгаана уу? Хайртай хүүхдүүд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За бүгдээрээ монгол хэлний ном дэвтэр үзэг харантайгаа гарган хичээлдээ бэлдээрэй. Номныхоо 54 дугаар хуудсыг гаргаарай хүүхдүүдээ. Багшийнхаа зааврын дагуу анхааралтай ажиллаарай. За бидний өнөөдрийн хичээлийн сэдэв маань болохоор үйл хөдлөлийг нэрлсэн үгийнхийг ялган бичих гэж хичээл үзэх юм байна. За бүгдээрээ хичээлийнхаа сэдвийг дэвтэртээ бичээрэй. За дэлгэснээс хараад үйл хөдлөлийн нэрлсэн үгийнхийг ялган бичих гэдэг хичээлийнхаа сэдвийг бүгдээрээ дэвтэртээ бичээрэй. За өнөөдрийн хичээлийн маань зорилго болохоор юу байх нь хүүхдүүдээ дэлгэц рүүгээ хараад анхааралтай уншаарай. Үйл хөдлөлийг нэрлсэн үгийнхийг юмыг нэрлсэн үгэнд орсон хээгээс ялган бичиж сурнаа. За бид нар өнөөдрийн хичээлийн маань зорилго нь болохоор үйл хөдлөлийг нэрлсэн хээг юмыг нэрлсэн үгэнд орсон хээгээс ялган бичиж сурах юм байна. За бүгдээрээ зорилготойгоо уншиж танилцсан бол дараачийн дэлгэц рүүгээ анхаарлаа хандуулъя. За өнөөдрийн хичээлийн маань зорилго болохоор өнөөдрийн хичээлдээ бид нар хоёр зорилт дэвшүүлсэн байна. За нэгдүгээр нь юмыг нэрлсэн үг ба үйл хөдлөлийг нэрлсэн үгсийг ялган бичиж сурах. Дараа нь дуудлага ойролцоо үгсийн утгыг ойлгож сурах нэ. За өнөөдрийн хичээлийн маань зорилт нь дараах хоёр зорилтыг бид дэвшүүлж байна. За бүгдээрээ анхааралтай уншаарай. За одоо ямар даалгавар хийх юм бэ хүүхдүүдээ хараарай. Үгсийг уншаад асуулт тавья гэсэн байна. За одоо дэлгэцэн дүгнүүд гарна. Та нар эдгээрийг уншаад бүгдээрээ хамтдаа асуулт тавьцгаая. За бүгдээрээ монгол хэлний сургагчийнхаа 54 дугаар хуудсыг гаргацсан байгаа. За тэндээсээ дасгал 2-ыг бүгдээрээ ажиглая. За торох. За нөгөө багнанд нь торох. Уншаарай бүгдээрээ. За дараа нь өрх. Нөгөө багнанд нь өрх. Сэрх. Сэрх. Чимэх. Чимэх. За эдгээр хоёр багнанд бичигдсэн үгнүүд маань бүгдээрээ уншиж байгаа дуудлага нь ямар байна хүүхдүүдээ? Торох. Торох. Өрх. Өрх. Сэрх. Сэрх. Чимэх. Чимэх. Бүгдээрээ адилхан уншигдаад байгааг та нар анзаарч байгаа. За тэгэхээр бүгдээрээ эхний багнанд байгаа үгнүүдтэй асуулт тавьж үзье. За торох. Юу? Торох тийм үү? За өрх. Юу? Өрх. За гэрийн өрхийг хэлээд байна тийм үү? Сэрх. За сэрх гэж ямаа хэлээд байна. Дараа нь чимэх. За чимэх давс гэж бид нар бүгдээр ярьдаг тийм үү? Юу? За торох. За нүдэнд юм торох тийм ээ. За дараа нь өрх. За бид нар шатрал тоглохдоо шатраа яадаг вүлээ? Өрдөг тийм үү? Даам тоглохдоос даамаа өрдөг. За дараа нь сэрх. За бид нар унтаад өглөө сэрдэг тийм үү? За яах? Чимэх. За одоо шинжил болох төвчөнд бүгдээрээ яаж байгаа вэ хүүхдүүдээ? Гацуур модоо чимдэг тийм үү? За модоо яадаг вүлээ? Чимдэг. Тэгвэл ямар асуулт таарч байна? Яах гэдэг асуулт энэ үгэнд таарах юм байна. Сэрх. Яах? Чи яасан бэ? Сэрсэн. За чи яасан бэ? Шатраа өрсөн. Яасан? Нүдэнд чи юм торсон тийм үү? За ингэж эхний багнанд байгаа үгнүүд маань бүгдээрээ юу гэсэн асуултанд хариулагдж байгаа бол хоёр дахь багнанд байгаа үгнүүд маань бүгдээрээ яах гэдэг асуултанд хариулагдж байгааг бид нар бүгдээрээ ажиглан харж мэдлээ. За үүнийхээ утгыг илүү сайн ойлгохын тулд өгүүлбэрээ уншицгаая. За бид нэр сургагчийн 54 дугаар хуудсанд дээрх дөрвөн үгийн утгыг ялгасан өгүүлбэрүүд байгаа. За бүгдээрээ сургагчийн анхааралтай харж байгаарай. Дэлгэц рүүгээ анхаарай. За уншия бүгдээрээ зөгийн балыг торхонд хадгалдаг. За тэгэхээр торох гэдэг маань зөгийн бал хадгалдаг модон сав байх нь тийм үү? Та бүхэн сургагч дээрээс зургийг харж байгаа. За дараач өгүүлбэр уншия бүгдээрээ. За нүдэнд юм торох үед яаж авах вэ? За тэр торох гэдэг үгийг багш нь ямараар бичсэн байна? Улаан өнгөөр бичсэн байна. За тэгвэл улаан өнгөөр бичсэн торох гэдэг үг маань болохоор үйл хөдлөлийг заасан үг байх нь. За ногоон өнгөөр бичсэн торох гэдэг үг маань болохоор
Юмыг нэрлсэн үг байх нь. Өөрөөр хэлэх юм бол модон савыг торох гэж нэрлэдэг байх нь тэр савыг нэрлсэн үг байх нь. За дараагийн өгүүлбэр уншъя. Ээж өрхөө татуу. За эсхий гэрт өрхөө гэх тийм үү? Бүгдээрээ мэднэ. Өмнөх ангид эсхий гэрийн бүх бүрлүүдийг нь үзсэн байгаа бид нар тийм үү? За тоглохын өмнө шатраа зөв өрх хэрэгтэй. За багш нь энд эхний өрх гэдэг үгийг ногооноор бичсэн байна. Дараагийн өгүүлбэрт орсон өрх гэдэг үгийг улаанаар бичсэн байна. За нэг дахь өгүүлбэрт орсон өрх гэдэг үг маань болохоор юмыг нэрлсэн үг байна. Хоёр дахь өгүүлбэрт орсон өрх гэдэг үг маань болохоор үйл хөдлөлтийг нэрлсэн үг байна. За та нар эндээс ажиглаж байгаа багш нь юмыг нэрлсэн үгийг ногоон өнгөөр, үйл хөдлөлтийг нэрлсэн үгийг улаан өнгөөр бичсэн байгааг та бүхэн ажиглаж харж байгаа хаа. За дараагийн өгүүлбэр уншъя. 3-аас дээш настай эр ямааг сэрх гэдэг. Эрт сэрх нь бид сайн. Хоолндоо чимэх давс нэмчих. Сүлд модоо чимэх сайхан шүү. За мөн адилхан хоёр дахь өгүүлбэрүүдэд орсон сэрх, чимэх гэдэг үгнүүд маань улаан өнгөөр бичигдсэн байна. Энэ болохоор үйл хөдлөлийг заасан байгааг та нар өгүүлбэрээ уншаад ойлгож байгаа бах тийм үү? За сүлд модоо чимэх сайхан шүү. Сүлд модоо чимэх үйл хөдлөл хийж гин тийм үү? За эрт сэрх гэдэг маань мөн адилхан үйл хөдлөл хийж байгаа учраас энэ болохоор үйл хөдлөлийг заасан үг байна. За бүгдээрээ энэ өгүүлбэрээс харъя. Өөрөөр хэлэх юм бол үйл хөдлөлтийг нэрлсэн улаанаар бичсэн үгнүүдэд орсон хэгийн өмнө дандаа юу бичигдсэн байна хүүхдүүдээ? Өмнө нь дандаа их шиг бичигдсэн байна. За энэ их шийг бид нар бүгдээрээ балархаа их шиг гэж нэрлэдгийг бол өмнө нь үздсэн байгаа тийм үү? Үгийн 1-р үеэс хойш ирсэн их шиг маань болохоор дандаа балархаа их шигүүд байдаг. За тэгвэл үйл хөдлөлийг нэрлсэн хэгийн өмнө дандаа их шиг бичсэн байгааг та нар 4 өгүүлбэрээсээ харж ажиглаж мэдсэн байхаа. За дараагийн даалгавар маань юу хийх нь вэ хүүхдүүдээ? Зургийг ажиглаад үгсийг харьцуулан уншицгаая гэсэн байна. За одоо дараагийн дэлгэцэн дээр юу гарах юм бэ хүүхдүүдээ? Зураг мөн үгс гарах юм байна. За эдгээрийг харьцуулж бид нар уншиж үзцгээе. За бүгдээрээ савх харж яана хүүхдүүдээ хажууд нь юуны зураг байна? Хүмүүс юу хийж байна? Ноос савж байна тийм үү? Ноос саваад юу хийдэг вүлээ? Ноосоор эсхий хийдэг тийм үү? За эсхий хийхин тулд эхлээд ноосоо ингэж саваа модоор савдаг. Олон хүмүүс нийлж энэ ажлыг бүгдээрээ хийдэг тийм үү? За тэр зурган дээр болохоор эсхий савж байгаа хүмүүсийн зураг байна. За тэр үйл хөдлөл хийж байна тийм үү? Эсхий савх үйл хөдлөл хийж байна. Тийм учраас хэгийн өмнө нь юу бичсэн байна хүүхдүүдээ? Балархаа аа их шиг бичсэн байна. За дараагийн хажуу дахь зурган дээр савх гэсэн байна. Аяганы зураг байна. Аяган дээр тавьсан зүйлийг юу гэж нэрлэдэг вэ хүүхдүүдээ? Савх гэдэг тийм үү? За энэ савхаа голдуу хоолнд хэрэгэлдэг тийм үү? За та нарын гэр чинь бас савх байдаг байх бүгдээр харж байгаа. За хоёр дахь зурганд харъя. Юуны зураг байна хүүхдүүдээ? Дээл байна тийм үү? За энэ дээлийг олсны дараа дээлээ хавдаг. За тэр дээлийг яатсан байна? Хавцсан байна. За хоёр дахь багнан дээр байгаа зурганд юуны зураг байна хүүхдүүдээ? Хавх байна. Энэ хавхыг юунд хэрэгэлдэг вэ? За хорцон шавжийг усгахтаа хэрэгэлдэг тийм үү? За тэгэхээр эхэнд нь бол дээл хавж байгаа үйл хөдлөл заасан үг учраас энэ болохоор өмнө нь их шиг бичсэн байна. Харин уншихад бол хоёулаа яг адилхан дуудагдчихээн тийм үү? Хавх, хавх. Хавх, хавх. За дараагийн 3 дугаар зургийг бүгдээр ажиглая. Эхний багнанд байгаа зураг маань. За эмэгтэй юу хийж байна хүүхдүүдээ? Тойлонд харж байна тийм үү? За харах. За дараагийн багнан дээр байгаа зурган дээр ямар амтан байна хүүхдүүдээ бид бүгд мэддэг тийм үү? Харах гэж амтан байна. За бүгдээр уншия. Харах. Хоёулаа адилхан уншигдэж байна тийм үү? Адилхан дуудагдаж байна. Та нарт адилхан сонсогдож байна тийм үү? Харах. За эхнийхэн болохоор толинд харах үйл хөдөлгөөн хийж байгаа учраас энэ бол үйл хөдлөлийг нэрлсэн үг байна. Энийг яаж ялгасан байна хүүхдүүдээ? Хэгийн өмнө их шиг бичиж ялгасан байна. За хоёр дахь багнад байгаа харах гэж үгийг болохоор өмнө нь их шиг бичээгүй адилхан л харах гэж уншиж байна. Энэ болохоор харах гэж амтныг заасан байна.
За дараагийн нэг үйл хөдлөлийг ажиглая. За савх гэдэг үг тэмдэглэлээ. Ямар ус гараад ирэх хүүхдүүдээ яа хэсэг. Өөрөөр хэлэх юм бол савх гэдэг маань үйл хөдлөлийн нэрсэн үг гэдгийг бид нар яаж мэдэж болох вэ? Яа хэсэг залгаж мэдэж болох нэ? Савь. За бүгдээрээ ноосоо савь гэж хэлж болох нь байна, тийм үү? За тэгэхээр үйл хөдлөлийн нэрсэн үгийг ялгахын тулд энэ үйл хөдлөлийн нэрсэн үг мөн байна уу биш байна уу гэдгийг мэдхийн тулд бас яа хэсэг залгаж мэдэж болох нэ. За дараагийн үгийг харъя. Хавх гэж үгээ тэмдэглэлээ. За яа. Хавья. За ээжтэйгээ хоёулаа дээлээ хавья. Бид нар хавья гэж чдэг. Уншихдаа яаж уншдаг лээ хүүхдүүдээ? Хавья гэж уншдгийг бид нар бүгдээрээ мэддэг болсон тийм үү? За дараагийн үгийг ажиглая. Харах. За харах гэж үгэн дээрээ яа залгаж үзье. Доор бичсэн байгаа уншаараа хүүхдүүдээ харъя. Уншихдаа харъя гэж уншин бичихтэй хар зөөлний тэмдэг бичээд яа гэж тусгай бичнэ. За яагаад хатуугийн тэмдэг бичвэ хүүхдүүдээ? Яг тусгаарлахын тулд эдгээр үгнүүдэд хатуугийн тэмдэг бичсэн байгааг та нар ажиглаж харж байгаа хаа. За дараагийн дэлгэц рүү харъя. Үйл хөдлөлийг нэрлэсэн үгийг юмыг нэрлэсэн үгээс ялгахын тулд төгсгөлийн хээгийн өмнө балархаа их шиг бичнэ. За бүгдээрээ энэ дүрмээ дэвтэртээ бүгдээрээ сайхан бичиж. Үйл хөдлөлийг нэрлэсэн үгийг юмыг нэрлэсэн үгээс ялгахын тулд төгсгөлийн хээгийн өмнө балархаа их шиг бичнэ. За дэвтэртээ сайхан уулж бичиж. Нэг үгийг нэг л удаа харж чинь шүү хүүхдүүдээ. Дэлгэцнээс харж бичихтэй. За бүгдээрээ бичсэн байхаа. Үйл хөдлөлийг нэрлэсэн үгийг юмыг нэрлэсэн үгээс ялгахын тулд төгсгөлийн хээгийн өмнөх балархаа их шиг бичнэ. За сая бид нар жишээ өгнүүдээрээ бүгдээрээ харсан байгаа тийм үү? За дараачихаа дэлгэц рүү анхааръя. Зөв харгалзаа үүсгээрэй. За энэ хоёр багнад бичсэн үгнүүдийг бүгдээрээ дэвтэртээ бичье. За хоёр багнаар нь бичье бүгдээрээ дэвтэртээ. Сэрэх, сэрх, хонх, хонох, төрх, төрөх, шарах, шарах. За хоёрдугаар багнанд байгаа үгнүүдийг бичье. Боох, царай, босох, төмөс, дуугарах, ямаа, хүүхэд, айлд. За эдгээр үгнүүдийг хоёр багнанд ингэж бичье бүгдээрээ. За өксөө сайхан дэлгэснээс хараад цэвэр нямба гоё бичээрэй хүүхдүүдээ. За бид нар ийм үгэнд харгалзаа үүсгэхийн тулд харандагаар ажилладаг тийм үү? За багш хичээл эхэнд харандаага бас гаргаараа гэдгийг анхааруулсан байгаа. За та нарын ширээн дээр харандаа бас байгаа хаа. За одоо бүгдээрээ бич дуулсан хүүхдүүд харандаага гартаа аваад баллуураа мөн гартаа бариад үгнийг холбож болно. Бичиж дуулсан хүүхдүүд нь. За сэрэх. Сэрэх гэж үг ямар үгтэй холбогдох юм бол за бүгдээрээ сайн анхаараа хүүхдүүд энэ үгнүүдийг анзаарч харах юм бол зарим нь эсрэг утгатай үг байна тийм үү? Зарим нь бол холбоо үг үүсгэх юм байна. За нэр үг байна, нөгөө талд нь үйл үг байна тийм үү? Нэр үг үйл үгээрээ холбоо үг үүсгэх юм байна. За хамгийн ихэнд байгаа сэрэх гэдэг үг маань болохоор
ямар үгтэй харгалзаа үүсгэл боломж юм шиг байна. За 2 дахь багныхаа үгнээс бид нар бүгдээрээ хайж үзье. За сэрэх гэж үг маань аль үгэнд таарах юм бол доо? За боох, царай сэрэх гэж болохгүй тийм ээ хүүхдүүдээ. Сэрэх, босох. За сэрэх, босох. Сэрснийхаа дараа яадаг вэ хүүхдүүдээ? Босдог. За болох юм болов? За дараач үгийг бас ажиглая. Сэрэх, төмс сэрэх гэж байж болохгүй байх тийм хүүхдүүдээ. За сэрэх гэдэг маань нөгөө унтаа сэрхийг хэлж байна тийм үү? Бид нар сая өгүүлбэр зохиож үзсэн байгаа. Дуугарах, сэрэх дуугарах. Ямаа сэрэх, хүүхэд сэрэх, айлд сэрэх. За аль нь таарах юм бол хүүхдүүдээ дараач үгнүүдээ бас бодолцсон тийм үү? За сэрэх, босох гэдэг үг маань таарах нэ. За харандаагаараа бүгдээрээ ингэж холбоороо сэрэх, босох. За дараач нь сэрэх. Сая бид нар үзсэн тийм үү хүүхдүүдээ сэрэх гэж юу лээ? Өгүүлбэр зохиосон байгаа тийм үү? Сэрэх ямаа тийм үү? Сэрэх ямаа гэж бид нар хэлсэн. 3-аас дээш насны дээр ямаа юу гэдэг вэ хүүхдүүдээ? Сэрэх ямаа гэдгээд бид нар сая өгүүлбэр зохиосон байгаа. За тэгвэл сэрэх ямаа. 3-аас дээш настай эр ямааг сэрэх гэдэг. За дараач үгээ бүгдээр ажиглая. Хонх яах юм бол хүүхдүүдээ? Хонх. Бүгдээрээ хонх гэдэг маань ямар үг вэ? Юмыг нэрлсэн үг байна тийм үү? Яаж мэдчихээн та нар? Өмнөх шиг байхгүй. За тэгэхээр хонх яадаг вэ хүүхдүүдээ? Хонх яадаг вэ? Хонх дуугарах гэсэн байна. За хонх дуугардаг тийм үү? Хонх дуугарах гэд холбоо үүсгэжлээ бид нар. За дараачийн харгалзаагаа үүсгэе. Хонох. За хонох. Хонох өнжих мэдэн тийм үү? За хонох гэдэг маань юу вэ хүүхдүүдээ? Үйл хөдлөлийг нэрлсэн үг байна. За энэ талаас ямар нэр үгтэй холбогдох юм бол нэг юмыг нэрлсэн үгтэй холбогдох байх тийм үү? За бүгдээрээ холбоолзаа үүсгэсэн үү? За айлд хонох гэж холбоог үүсгэж болох нэ. За бүгдээрээ айлд хонох гэд харгалзаагаа үүсгээрээ харандаа шугамаа ашиглан цэвэрхэн зулж харгалзаагаа үүсгэн шүү хүүхдүүдээ. За чиний ярьснаас буруу байх юм бол өмнөх харандаагаар үүсгэн харгалзаагаа арилгаад балуураар арилгаад зөв харгалзаагаа айлд хонох гэж үүсгээрээ. За дараачийн төрх. За төрх гэдэг маань хүүхдүүдээ нэрлсэн үг байна тийм үү? Юмыг нэрлсэн үг байна. Яаж мэдж байгаа вэ? Өмнө нэг шиг, хээг өмнөх шиг байхгүй байна. За тэгэхээр энэ талаас төрх ямар үгэнд холбогдох юм болоо? Боох, царай, төмс, хүүхэд гэдэг үгнүүд үллээ тийм үү? За тэгвэл царай төрх. Ойролцоо утгатай үг байна тийм үү? Ойролцоо утгатай үг байна. Төрх царай. Царай төрх гэж ярьдаг тийм үү? За дараач үгээ бүгдээр ажиглая. Төрх. Өмнөх төрхтэйгээ бас л адилхан дуудагдаж байгаа, уншигдаж байгаа тийм үү? Гэхдээ бид нар үйл үг гэдгийг бол хараад мэдж байгаа. Яаж мэдж байгааг вэ? Хийгээ өмнө хишиг орсон байгаа учраас бид нар энэ бол үйл хөдлөлийг заасан үг байна гэж мэдж байгаа. За боох төрх. Төмс төрх болох юм болов уу хүүхдүүдээ? Хүүхэд төрх. Аль нь оновчтой байна хүүхдүүдээ? Хүүхэд төрх. За хүүхэд төрдөг тийм үү? Хүүхэд ээжээсээ төрдөг. За дараач үг харъя. Шарах. За шарах гэдэг үг маань үйл хөдлөлийг нэрлсэн үг байна. Гэдгийг бид нар бас төвгүй мэддэг болсон. За тэгэхээр шарах гэдэг үг маань энэ талаас баруун талын багнаас ямар үгтэй холбогдох юм бол боох шарах, төмс шарах аль нь юм бол хүүхдүүдээ? За шарах боох. За шарахыг яадаг вэ хүүхдүүдээ? Эмч суулагч боодог тийм үү? За дараагийн үг маань болохоор төмс шарах. За төмсийг яадаг вэ хүүхдүүдээ? Шардаг. Та нар бүгдээрээ гэртээ төмс шардаг. Ээж нь та нар төмс шарж өгдөг тийм үү? За тэгэхээр ингэж харгалзаа үүсгэх нэ. За эхлээд харгалзаагаа дахиад нэг уншчихъя. Бүгдээр уншия. Та нар бүгдээрээ дэвтэрлүүгээ хараарай. Сэрэх босох. Сэрэх ямаа. Хонх дуугарах. Айлд хонох. Төрх царай. Хүүхэд төрх.
төмс шарах, шарах боох. За ингэж харгалзаа үсгэлээ бид нар. За дараагийн дэлгэц рүүгээ бүгдээрээ наашаа анхаарлаа хандуулаарай хүүхдүүдээ. За гэрийн даалгавар. Өгүүлбэрээс алдаатай үгийг олоорой. За бүгдээрээ энэ өгүүлбэрүүдийг бичиж аваад гэрийн даалгавартаа алдаатай үгийг олж зөв болгож бичнэ. За бүгдээрээ өгүүлбэрийг бичээрэй. За багш нь уншиж өгье. Торхтой уснаас шангаар хутхан авав. За бүгдээрээ тэмдэртээ бичээрэй. Гэрийн даалгавар гэж тэмдэртээ бичиж аваарай. Торхтой уснаас шангаар хутхан авав. За дэлгэц рүүгээ хараад хичээрэй хүүхдүүдээ. За дараач яагаад гэвэл энд алдаатай үгнүүд байгаа тийм үү? За дараачийн өгүүлбэр маань болохоор салхи сэвхэд нэн таатай байлаа. За салхи сэвнэ гэдэг маань одоо салхисахаар хүн үлээдэг тийм үү? Хацарт нөөрлөө тэрийг хэлж байгаа байхгүй хүүхдүүд. За тэгэхээр тэр сэвх гэдэг үгийг маань энэ зөв бичсэн байна уу, буруу бичсэн байна уу гэдгийг сайн анхааралтай ажиглаад алтай байвал засна. Салхи сэвхэд нэн таатай байлаа. За дараачийн өгүүлбэр өвгөн ов тов цоохор сэвхтэй хүн байв. За өвгөн ов тов цоохор сэвхтэй хүн байв. За өвгөн нүүрэндээ сэвхтэй хүн байсан байх нь шүү дээ тийм үү? Тэгэхээр энд гарч байгаа сэвх гэдэг үг маань үйл хөдлөлийг заасан байна уу? Юмсыг нэрсэн байна уу гэдгээ маш сайн анхааралтай ажиглаад алтай байвал засаараа хүүхдүүдээ. За засаж бичсүүгээ доод шинэ бүрнөөс эхэлж бичнэ гэдгийг анхаараарай хүүхдүүдээ. За дараагийн өгүүлбэрээ бичье. Түүнийг сэрхэд нар аль хэдийн мандсан байв. За түүнийг сэрхэд нар аль хэдийн мандсан байв. Өглөөний нар мандсан байх нь шүү дээ тийм үү? Түүнийг сэрхэд нь. За энд орж байгаа хээвсэг маань яаж бичигдсэн байна? Үйл хөдлөлийг заасан үг байна уу? Юмыг нэрсэн үг байна уу гэдгийг нь маш сайн анхааралтай ажиглаад мэдхийн тулд асуулт тавьж үзэж болно. Саяны багшийн хэлдэг шиг ёг залгаж үзэж бас болно. Түүнийг сэрхэд нар аль хэдийн мандсан байв. За дараагийн өгүүлбэрээ нүдэнд юм торох тун хэцүү. За тааны нүдэнд ингээд салхи шороотой гадуур явах юм бол нүдэнд хог шороо орчдөг тийм үү? Тэгэхээр чи нүд айгүй холгож өвддөг тийм ээ? За тэгэхээр нүдэнд юм торох тун хэцүү гэсэн байна. За энд орж байгаа торох гэдэг үгийг бид нар алдаагийн ажиллах юм байна тийм үү? Алдаатай бичсэн байна уу? Магадгүй зөв бичсэн ч байж бас болох юм тийм үү? За нүдэнд юм торох тун хэцүү. За бүгдээрээ гэрийн даалгавраа бичиж авсан бол гэрийг хэрэв алдаатай үг байх юм бол олоод зөв болгоод доотлын шинэ бүрнөөс эхэлж бичих нэ. За гэрийн даалгавар ойлгомжтой байц хүүхдүүдээ. За бичсэн өгүүлбэрээ дахин нэг хараад өөрийнхөө бичсэнтэй тулгаж хараарай хүүхдүүдээ. Торхтой уснаас шангаар хутхан авав. Салхи сэвхэд нэн таатай байлаа. Өвгөн ов тов цоохор сэвхтэй хүн байв. Түүнийг сэрхэд нар аль хэдийн мандсан байв. Нүдэнд юм торох тун хэцүү. За хичээл дэдвэгт оролцсон та бүхэндээ баярлалаа хүүхдүүдээ. Баяр таа.